Нагаад чи битгий уйл. Юугаа утсан юу? Баларсан юм бэ? Утсаа халуулгацсан уйлцсан хүүхэд юм шүү дээ. Тоглоомын талбай дээр хийсэн юм уу? Тоглоомын талбай дээр хийсэн юм уу? Тэр байна уу? Үггээс гараад үз, ах нь залгаад үзье. Араас чи очоод. Хаана тоглосон? Ура! Утас олдсон шүү. Хүү! Янз мөн үү? За, алив. Алив. Яа, мундаг юм аа. Зүгээр ахын дөө. Одоо битгий заа юу? Битгий уйлаарай заа юу? Гэтэ ороорой ахын дөө. Хий хөөлөх штэ гян цайлга. Би ч одоо хүртэл юмог хийчихэр өстой. Бага жахта юмог хийчихэр дотор харлаа л өстой. Аа, хэцүү болдог байлаа штэ. Одоо ч хүртэл ялгаагүй штэ. Утас муцаа хийчих юм бол пал гээл явна штэ. Угаасаа энэ утсан дээр чи хамаагүй юм өрнөж байгаа юм чи.